Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын их удирдагч Ким Жон Уны талаар сайн муу гэд чигт институтсэн яриануд олон бий. Түүнийг зарим хэсэг нь агуу их орончгүй капитализмыг эсэргүүцэгч хэмээн цололдог бол барууны орны иргэд пуучин атгсан эр хэмээн дууддаг байна. Ямар ч тач 20 дугаар зууны 2 дугаар хагасаас эхлэн энэ улс энэ нийгмийг Ким Жон Уны эцэг өвгөд зөвхөн түүнд зориулан байгуулсан гэмээр харин өдгөө хүртэл судлаачид хүйтэн дайны үр дүнд бий болсон энэхүү улсын их удирдагчийн нийт хөрөнгийг тогтоож чадаагүй л байна. Дэлхийд дээрх хамгийн нууцлаг, хамгийн хаагдмал улс болох бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс буюу Хойд Солонгост нийт 25 сая гаруй хүн амьдарч байна. Энэхүү улсын газар нутгийн ихэнх хэсэг нь алслагдсан бөгөөд дэд бүтэц тун тааруугаас гадна иргэдийн дундаж цалин жилийн 2000 Америк доллараар хэмжигддэг гэнэ. Үүнээс шалтгаалan нэгдсэн үндэсний байгууллагын гаргасан судалгаагаар хүн амынх нь 40 гаруй хувь нь шимт тэжээлийн дутагдaltaй амьдардаг байгаа юм. Мэдээч хэрэг энэ улсад байгаа бүхий л материалын зүйлс бүх өмч хөрөнгө бүр хүн ардаас нэглээд газар нутаг цөмийн зэвсгэн хүртэл зөвхөн Ким Жон Уны өмч учир тэрээр гарцаа байхгүй Хойд Солонгосын хамгийн баян хүн мөн. Гэхдээ тэрээр яг хэр баян бол энэ асуултад хариулах гээд үзье. Энэхүү асуултын хариултыг олох тийм ч хялбар биш. Хойд Солонгос нь дэлхийд дээрх хамгийн хаалттай улсаас гадна тус улсад онцгой дэглэм хэрэгждэг тул маш олон мэдээллүүд нь дэлхийн нийтийн мэдээллийн сангаас ангид байдаг. Хойд Солонгосын ард иргэдийн аж амьдрал хийгээд хэвлэл мэдээлэл интернет нь цөм Ким Жон Уны мэдрэт байдаг тул тус улсын нууцад нэвтрэх аргагүй. Ким Жон Уны нийт хөрөнгийн талаар аль биесны мэдээлэл байхгүй ч Forbes сэтгүүл түүнийг дэлхийн хамгийн баян хүмүүсийн жагсаалтын 36-ад ирэмбэлсэн юм. Учир нь 2013 онд Америк нэгдсэн улс болон Өмнөд Солонгосын хамтарсан 90 сурвалжлах баг их удирдагчийн нийт хөрөнгийг тооцоолохоор ажиллаж эхэлсэн байна. Тэд өөрсөндөө олдсон багахан баримтуудаа олон сарын турш судалсны эсэст Ким Жон Уны нийт хөрөнгө хамгийн багадаа 5 тэрбум ам доллараар хэмжигдэхийг олж мэдсэн юм. Тэрээр өөрийн мөнгөн хөрөнгийг хуурамч нэрс ашиглан Австри, Швейцар, Оросын холбооны улс, Лихтенштайн зэрэг улсуудын банкудад хадгалж байгаа нь тодорхой болсон байна. Мөн түүний хөрөнгийн дийлэн хэсэг нь бүгд найрамдах Хятад ард улсад найдвартай газар Хятадын коммунист намын дэмжлэгтэйгээр хадгалагдаж байдгийг олж илрүүлсэн байна. Гэхдээ үнэхээр түүний нийт хөрөнгө 90 сурвалжлах багийнхны зарласан 5 тэрбум доллар гэж үзэх юм бол Ким Жон Ун нь Forbes сэтгүүлээс гаргадаг хамгийн баян хүмүүсийн жагсаалтын 320-д ирэмбэлэгдэх ёстой юм. Түүхийг сөхөөд үзбэл хэдийгээр их удирдагч Ким Жон Ун дэлхийд дээрх хамгийн эрх мэдэлтэй бөгөөд баян гэр бүлүүдийн нэгт төрсэн боловч зөвхөн хувьдаа асар их хэд баялаг улс гүрнийг захирах эрх мэдэлтэй болно гэж хизээч тооцоолж байгаагүй нүнэн. Учир нь бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын өмнөх их удирдагч Ким Жон Ил нь өөрийнхөө улс гүрнийг одоогийн их удирдагч Ким Жон Уны ах болох Ким Жон Намд өвлүүлэх төлөвлөгөөтэй байв. Гэвч 2001 онд коммунист боловч барагсан монарх тогтолцоотой болсон бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын дараагийн залхамжлагч Ким Жон Нам хуурамч бичиг баримт паспорт ашиглан Японы Диснейленд орох гэж байгаад Наритагийн олон улсын нисэх буудал дээр саатуулагдсан гэр бүлийн шившигт хутгасан байна. Мэдээж хэрэг коммунист улсын нэгдүгээр хүн болох ёстой байсан этгээд хөрөнгөтөн орны материалын хэрэгцээнд хөл автан их орноосоо урван хуурамч гадаад паспорт ашигласан явдал нь хэрхэвч уучлаж бодошгүй том алдаа байв. Хэрв үзэл сурталын уг алдааг уучлбал Хойд Солонгосын коммунист намд эргэлт гарч Кимийн дэглэм өөр хэн нэгний дэглэмээр солигдох бодит аюул нүрдсэн хэрэг. Өөрчлөн байгуулалтын үзэл санааны сэдвтэй хүн Хойд Солонгосын толгойд гарвал яг л Горбачевын өөрчлөн байгуулалт мэт зүйлс бодож Хойд Солонгос задран унаж одоогийн эрх мэдэлтнүүд нь хинч биш болохоос айсан мэдээж. Иймээс гэр бүлийнхэн нэр хүнтэйг гутаасан Ким Жон Намыг гэр бүлээсээ хөөсөн юм. Харин 2017 онд тэрээр Малайзийн Куала Лампурын нисэх буудалд бусдын гарт амиа автсан юм. Түүнийг төрсөн дүү болох их удирдагч Ким Жон Уны тушаалаар бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын тусгай албад хөнөөсөн гэж үздэг. Мэдээж хэрэг тэрээр Ким Жон Уны хязгааргүй хаанчлалт саад учруулж мэдхүйц хууль ёсны хүн байсан тул түүнийг нэг мөр замаасаа зайлуулсан байж мэднэ. Ийхүү их удирдагчийн нэг ахад ийм хувь тавилан тохиолдсон бол өөр нэгэн төрсэн ах болох Ким Жон Чулын хувьд улс төрийн амьдралаас харьсангүй хол байж дүүгийнхэн дэглэмд саад учруулахаас зайлсхийдэг байна. Тэрээр 2003 оноос эхлэн коммунист намын үзэл суртал хариуцсан хэвцсийг удирдах эхэлсэн бөгөөд хамгийн сүүлд 2011 онд Сингапурт болсон нэгэн амьд хөгжмийн тоглолтын үеэр олон нийтэд ил харагдсан байна. Ер нь тус улс маш хаалттай тул өөр ямар ч мэдээлэл байхгүй байгаа юм.
Бүр одоогийн их удирдагч Ким Жон Уны төрсэн оныг Америк нэгдсэн улсын тагнуулын төв газар хүртэл баттаа мэдэхгүй бөгөөд 1982, 83, 84 онуудын аль нэгэнд нь төрсэн хэмээн таамагладаг байна. Тэгвэл Forbes сэтгүүлийн жагсаалтын 36-д ирэмблэгдсэн их удирдагч өөрийн мөнгийг хэрхэн юунд зарцуулдаг бол улс их орныхон сайн сайхны төлөө гараан хөдлөгдөг болов уу? Мэдээж хэрэг тийм. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс түүний эцгийн үед хүнсний тусламж авдаг донор орн байсан бол өдгөө хүнсний хомсдлоос бүрэн ангижирч цөмийн зэвсгээс гадна бусад технологийн салбар тэр дундаа ухаалаг гар утасны үйлдвэрлэлийн салбарыг эрчимтэй хөгжүүлж байгаа юм. Мэдээж хэрэг гадны оронд үйлдвэрлэсэн гар утас хүмүүсийн хувийн мэдээллийг хулгайлдаг тул өөрсдийн аюулгүй байдлын төлөө технологийн салбарыг хөгжүүлж эхэлсэн байна. Үүнээс гадна Ким Жон Ун хуурамч нэр ашиглан ахлах сургуулийн Швейцарт төгссөн бөгөөд хүүхэд байхаас эхлэн тансаг цаг зүүдэг байв. Зарим их сурвалжуудын мэдээлж байгаагаар Ким Жон Уны хувийн цагны цуглуулга нь $8 сая хэмжигддэг гэх мэдээлэл бий. Гэвч 2017 оны 9-р сард бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын хэрэгжүүлж буй цөмийн хөтөлбөрөөс үүдэлтэйгээр нэгдсэн үндэсний байгууллага тус улсын импортонд хориг тавьснаар нэмж тансаг зэрэглэлийн үнэтэй цаг худалдан авахд тодорхой хэмжээгээр саад учруулсан байна. Мөн Ким Жон Ун нь Швейцарт Пак Кун гэх нэрээр сурч байсан бөгөөд түүний ангид хойд Солонгосын эрчин сайдын хүүхэд бас хамт суралцж байв. Мөн тэд хамтдаа цаг үргэлж сагсан бөмбөг тоглодог байсан гэдэг. Ер нь сагсан бөмбөг гэдэг бол зөвхөн Ким Жон Уны хувьд биш, харин Кимийн гэр бүлийнхний уламжлалт дуртай спорт юм. Түүний эцэг Ким Жон Ил гэхэд Чикаго Буллс багийн үнэнч фэн байсан бөгөөд өөрөө их удирдагч байх үедээ Майкл Жордны тоглолтыг нууцаар үзэх гэж оролдож байгаад бүтэлгүйтсэн байдаг. Харин Ким Жон Уны хувьд эрх мэдэлтэй хүрсний дараа түүний хүүхэд насны мөрөөдөл биелж алдартай сагсан бөмбөгчтэй найзууд болж эхэлсэн бөгөөд тухайлбал сагсан бөмбөгийн од Деннис Родман гэхэд 2013 онд хойд Солонгост анхудаа айлчлан тэд маш сайн найзууд болцголсон юм. Мөн хэдийгээр барууны хэвлэлүүдээр бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын иргэдийн 40% нь хүнс тэжээлийн дутагдaltaй байгаа гэдэгч Ким Жон Ун дэлхийн өнцөг булан бүрээс суглуулсан хамгийн үнэтэй хүнсийг хэрэглэдэг нь нэгэнт ил болсон юм. Учир нь түүний жилийн хүнсний хэрэгцээнд нийт $2 сая зарцуулагддаг гэсэн албан бус тоо баримт байдаг байна. Тухайлбал түүний хамгийн дуртай хүнснүүдээр Дайн улсаас импортлогддог өндөр чанартай гахаа мах, Персийн буланд байдаг Ираны хар түрс, Японы Кобе өхрийн мах, бүгд найрамдах хятад ард улсаас орж ирдэг шинэхэн лимонууд тус багтдаг байна. 1997 онд Ким Жон Ун анхудаа хувьдаа мэрэгжлийн Итали тоогооч ажилд авсан байдаг. Зорилго нь мэдээч өөрийн гэр бүлтэй зориулан жинхэнэ Итали пицца хийхэд оршиж байв. Мэдээч Ким Жон Ун болон түүний эцэг пиццанд нугасгүй дуртай байсан бөгөөд тоогоочороо ихэвчлэн пепперони пицца хийхэн ганц зүсмэгч үлдээхгүй идэж дуусгадаг байсан гэж тэдний гэр бүлийн тоогооч хожим дурсан ярьсан юм. Мэдээж хэрэг энэ бүх тансаг хоолыг чанартай уух юмгүйгээр төсөөлөх аргагүй. Тэрээр нэг жилд зөвхөн Hennessy вискинд гэхэд 30 орчим сая Америк доллар зарцуулдаг бөгөөд үүнээс гадна өндөр чанарын шампансаг, дээд зэрэглэлийн бяцлаг болон пиццанд их мөнгө зарцуулдаг байна. Мөн Бразилийн сайн чанарын кофенд жилдээ $1 сая зарцуулдаг бол Францаас импортоор орж ирдэг дээд зэрэглэлийн навчин тамхинд $5 сая зарцуулдаг байна. Мөн нэгэн сонирхолтой баримт хэлэхэд 2013 оны байдлаар Ким Жон Уны орлогын нэлээдгүй хэсгийг хууль бус согтууруулах ундаа болон тамхи эзэлж байв. Тэрээр хууль бус буюу эрчин сайдын яамдуудаараа дамжуулан контрабандын гэмт хэрэг үлдэж жилд хар зах дээр нийт $15 сая хууль бус архи тамхи эргэлдүүлдэг хэмээн Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрынхан үздэг юм. Мөн нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан тайлангаас үзвэл бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын хакерууд жилд дэлхийн санхүүгийн байгууллагуудаас нийт $2 сая хулгайлдаг болох нь тогтоогдсон юм. 2012 онд олон улсын хүний эрхийн байгууллагуудын хүсэлтээр ард иргэд нь ядуу байхад дээд удирдлага нь хэтэрхий тансаг амьдарч байна гэж үзэн тансаг зэрэглэлийн бараа бүтээгдэхүүнүүдийг бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс руу экспортлохыг зогсоосон байна. Энэхүү хориг гарах үед хойд Солонгос улс жилд $650 сая тансаг зэрэглэлийн бараа бүтээгдэхүүн импортоор авдаг байсан бөгөөд одоо энэ бүх 8 нууц хэлбэрээр явагддаг болсон мэдээж. Мөн их удирдагчийн хувийн цуглуулгад 100 тансаг зэрэглэлийн автомашин байдаг их бөгөөд эдгээрийн дунд $100 сая үнэтэй бүрэн хуйглагдсан Rolls-Royce Phantom 7 загвар мөн эцгээсээ өвлөн авсан 30 өөр загварын Mercedes-Benz-ийн цуглуулга багтдаг байна. Түүний эцэг нь Mercedes-Benz цуглуулах дуртай байсан бөгөөд хамгийн дуртай автомашин нь бүрэн хуйглагдсан S600 Pullman загварын лимузин байв. Энэхүү автомашины хуйг нь пуужингийн дайралтад төсвөртэй бөгөөд
Нийт үнэлгээ нь 1.5 сая доллараар хэмжигддэг байна. Мөн тэрээр их удирдагч болсон цагаас хойш 9 жилийн хугацаанд бүгд найрамдах хятад ард улсаас зөвхөн өөртөө зориулсан тансаг зэрэглэлийн 38 ширхэг автомашиныг ачуулсан юм. Гэхдээ энэ бүхэн бол юу ч биш. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын зэвсэгт хүчин, түүний тоног төхөөрөмж, техник, ширхэг бууны суманд хүртэл Ким Жон Уны ховын өмч гэж явдаг бөгөөд тус улсын хамгийн хүчтэй пуужингуудыг зөөвөрлөх зорилттой нэн сүүлийн үеийн 9 ширхэг пуужин харуулж төхөөрөмж мөн түүний мэдвэт байдаг юм. Үүнээс гадна Кимийн мэдвэт бүрэн хуйглагдсан галт хэрэг байх бөгөөд гэр бүлийн уламжлалаа даган аюулгүй байдлын үүднээс хязгаарч нисэх онгоцонд суудаггүй байна. Их удирдагчийн мэдвэт хойд Солонгосын нутагт нийт 17 ширхэг тансаг зэрэглэлийн харш байх бөгөөд харин түүний голчлон амьдардаг Пиньян дах гэр нь цөмийн дайралтанд төсвөртөгөөс гадна газар доорхот төмөр замын системтэй холбогддог байна. Тэрээр өвлийн цагт ад жаалан тайлахыг хүсвэл өөрөө эрх мэдэлд хүрсэн даруйдан хамгийн ихэнд барьсан дэлхийд дээгүүр ордог тансаг зэрэглэлийн цааны базад очин чөлөөт цагаан өнгөрүүлдэг гэх. Харин зуны цагт хувийн арал дээр очин тусгай тоогоочин бэлтгэсэн пицца зоглон дэлхийн хүссэн киног хүссэн хэл дээр мэдээч хууль бусаар үзэн амардаг байна. Энэ талаар 2013 онд бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсад айлчилсан Деннис Родман хэлэхдээ уг арлыг дэлхий дээр огт байхгүй 7 одтой 6 цэнгэлийн тансаг газар хэмээн дурдсан байдаг. Мөн тэрээр дэлхийн нийтлэг баячуудын жишгээр морь уралдуулдаг бөгөөд 2019 онд ахуулсан өөрийн үзэл сурталын зургандаа хүртэл цагаан морь хөлөглөн гарч байв. Харин энэхүү хоббинд он жилд гэхэд хагас сая долларыг адууны импортонд зарцуулдаг байна. Гэхдээ гимгүй махлаг төрхтэй Ким харагдаж байгаагаахан адилхан арьс шигэн зөөлөн ир биш. Тэрээр яавч үгүй дэлхийн хамгийн аюултай хүмүүсийн нэг. Тэрээр өөрийн эцэг болон өвөөгөөсөө нэгэн зүйлийг сайтар ойлгож авсан нь өөрт нь саад болсон бүхнийг устгах гэдэг зарчим юм. Өөрийн төрсэн ахыг хөнөөснөөс гадна эрх мэдлийг атгасан даруйдан авг ахаа эхний ээлжинд устгаж эсэгтэн зүтгэж байсан хөгшин генералуудыг бүгдийг нь гэр бүлээр нь хүс тэмтрэн өөрийгөө хатуу хүн гэдгийг бүх нийтэд мэдрүүлсэн байдаг. Чухамдаа бол айдас гүйцээр дамжуулан дэглэмээ хадгалж үлдэх төлөвлөгөө хэрэгжүүлсэн гэж ойлгож болно. Ер нь бол Ким Жон Уны нийт хөрөнгийг тооцож гаргах бараг боломжгүй. Хэрв үнэхээр нийт хөрөнгийг нь тооцвол тус улсын хөрсөн дээрх бүх зүйлс хөрсөн өөрөө хүртэл түүний ховын өмч тул дэлхий дээрх хамгийн баян хүн бодч мэдэх юм. Хэрв та түүхцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интернет болон аз хурын бүх салбаруудаас худалдан авахаас гадна 8020 66 67 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.